Тэд бэлгийн ёслол руу үргэлжлүүлэн очих ба К-сарид хүүгээ ажиллахыг зөвшөөрнө. Анубис одоо ч сарыг хатан гэж бүрэн хүлээн зөвшөөрөхгүй байгаа ч тэр бусдыг өөрчилж чаддаг чадварыг нь хүлээн зөвшөөрчээ. Тэр орой сарын тетратай хамт байхдаа цаг өнгөрүүлнэ. Тетра Анубист дуртай гэдгээ илчлэхдээ түүний цус илүү хүчтэй тул тэд тохирсон хос болно гэж боддог хэмээн ярьдаг. Бид араатан төрлийн хүүхдүүд эцэг эхээс аль нэгийнх нь цус илүү хүчтэйгээ дагаж төрдөг гэдгийг мэдэж авна. Тетра мөн сайрад ирээдүйд хааны хүүхдүүдийг тээж төрүүлэх тул энэ ойлголтод дасах хэрэгтэй гэж хэлнэ. Сари унтах гэж оролдох үед хаан ирж ярилцах хэрэгтэй гэж хэлээд түүнийг нам гүм газар дагуулна. Тэд хааны өв залгамжлагч төрүүлэх үүргийн талаар ярилцах ба тэр өөрийн судсанд урсаж буй цус өөр гэдгийг мэддэг учраас хүүхдүүдэд хайрлаж чадах хэсэгтээ эргэлздэгэ хэлнэ. Эцэг эхэн ч өөрийг нь хайрлаж байгаагүйг тэр илчилнэ. Дурсамжид хаан ихгүй, ах дүүгээ өсөж аав нь түүнд хатуу ханддаг байсныг харуулна. Шүн илчлэлтийн шүн түгжиж хордог байв. Гэсэн ч тэр аав нь өөрийг нь сайн хаан болгох гэж л ингэж байна гэж боддог байжээ. Харин аав нь үхлийн ирмэг дээр эрэхтэй түүнийг тэрвэрмээргүй байна. Яагад гэвэл чиний судсанд бузар цус урсаж байна гэж хэлээд хаан ширээг түүнд шилжүүлэхийг хүсэхгүй байгаагаа илчлэнэ. Тэр өөрийг нь үзен яддаг байснаа хүртэл хэлдэгч удалгүй цусаа ханааж нас барна. Санваартнууд аав нь үхэхийн өмнө түүнийг тэврэх гэж байсан гэж бодсон ч энэ нь худлаа байв. Дараа нь аав нь хүнтэй хүүхэд төрүүлсэн нь яагаад гэдгийг тэр одоо ч мэддэггүйг бид сонсно. Тэр өөрийн цусаа харааж үүнийг залгамжлагчдаа дамжуулахыг хүсэхгүй гэдэг. Сари хаан өөрийнхөө хүний цусыг хараал мэт үздгийг ойлгон уйлж эхэлнэ. Хаан түүнийг тайвшруулж төрөхдөө ямар цустай байхыг сонгож чадаагүй ч түүнийг сонгосон түүний оршихуй өөрт нь ёроол гэж хэлнэ. Ирээдүйн хүүхдүүдийг нь хамгаална гэж амлаад өөрийг нь хатан болгохыг хүсэж байгаагаа хэлэн үнсдэг. Тэд салсны дараа хаан сарид эхний даалгавраа дуусгасан тул өөрийгөө бүү их ядраа гэж анхааруулна. Эргэж ордондоо очоод хаан сарыг Мяа хотод байрлаж буй цэргүүд дээр очих даалгавар өгнө. Гэхдээ энэ удаа өөрөө хамт явж чадахгүй тул Сари ганцаараа аялна. Хаан түүнийг ганцаараа явуулахыг хүсээгүй ч Анубис хүч буй найз дээрээ очих хэрэгтэй болсон Мяа хотын захирагчийн томилгоог хааны биеэр батлах шаардлагатай гэсэн. Сари даалгаврыг хүлээж авна. Тэр ачаагаа бэлдэж байх үед хаан ирэхэд Сари түүнээс хол явахдаа сандарч түүнд тасалгүй байгаа ч хатан болоход бэлэн гэдгээ батлахын тулд үүнийг өөрөө хийж чадна гэдгээ харуулах ёстой гэж хэлнэ. Хаан ордноос явсны дараа Анубис түүнд аялалд шинэ хамгаалагч хэрэгтэй гэж хэлнэ. Тэрээр хатан хамгаалтын отрын ахлагчийг сонгох цаг болсон. Энэ хүн түүний баруун гар болно гэдгийг тайлбарлана. Гэнэт нэг хинэн Анубисын дээр гიშгэн гарч өөрийгөө Ланто хэмээн танилцуулж хатан хамгаалтын отрын ахлагч болохоор сайн дураараа ирсэн гэж хэлнэ. Анубис түүнийг хитрхи бүдүүлэг хатан хамгаалагчид тохирохгүй гэж сануулж тулалдаанаар чадварыг нь шалгахыг санал болгоно. Гэвч Ланто гинэт багийг нь цавчиж өөрийн чадвараа гайхуулна гэж сүрдүүлнэ. Сари түүнийг болиулж Лантыг хатан хамгаалтын ахлагчаар хүлээн авна. Тэд Мажа руу явах замдаа жолоочийг өөр чиглэлээр яв гэж Ланто хэлэхэд Сари яагаад сайн дураараа өөрийг нь хамгаалагч болохыг нь асууна. Тэр ердөө ахлах цолтой болохыг хүссэн. Комиссарт ингэх нь амархан гэж бодсон. Гэхдээ өөртөө тэмцэх хүн ганцхан өөрийг нь хүн гэж харсан учраас азтай санагдсан гэж хариулна. Тэр үед элсэн могоонууд дайрч Сари идүүлэх шахахад Ланто амархан хамгаалж мангасуудыг даран устгана. Харуулууд Лантыг замыг санаатаагаар буруу болгосон гэж буруутгана. Сари тэднийг маргалдуулахгүй бай гэж болиулна. Ланто өөрийг нь сэжиглэж байгаад гайхахад Сари өөрийг нь сайн мэдэхгүй байж үхээрээ гэж хэлж чадахгүй гэдгээ хэлнэ. Ланто үнэн дээр тэдний хэлсэн үнэн өөрөө элсэн могоотой тарахыг хүссэн. Ингэснээр чадвараа харуулахыг хүсэж байснаа хүлээн зөвшөөрнө. Гэхдээ Сари өхвөл өөрт нь л асуудал тулгарна гэдгийг тэр мэдэж байсан тул түүнийг амьд байлгана гэж амлана. Сари түнд өөрийг нь нэрд гаргахад ашиглаж болно. Гэхдээ хизээч бусдын амийг аюулд бүү оруул гэж хэлнэ. Ланто үүнийг хүлээн авч тэд Мажи хотод хүрнэ. Хотын цэргүүд Лантыг хэняан ухраас яриа гаргасныг анзаарахад тэр тэднийг бүдүүлэг гэж зэмлэнэ. Дараа нь тэр өөрийн албан тушаалын талаар ярьж тэднээс дээр цолтоо гэдгээ хэлнэ. Хотын цэргийн захирагч тайн харуулуудаа буцаж ажилдаа орохыг тушааж Сарид яаралтай цэргүүдэд хандах хэрэгтэй хэлнэ.
Сари өөрийгөө Турийн хатан хааны нөхөр гэж танилцуулан хааны мэдчилгээг хүргэнэ. Тэр хаант улсад цэргүүдийн үүрэг хэрэгтэй. Тиймээс үүргээ бахархалтай, сахилга баттай биелүүл гэж уриална. Түүний үгийг дуусгахад хүмүүс түүнийг сайн ажиллаа гэж бодно. Харин Ланто түүнд илүү эрх мэдэлтэй хатуу байх хэрэгтэй. Тэр газар хамгийн өндөр байр суурьтай хүн нь өөрөө гэдгийг сануулна. Тэр Мажагийн захирагч Браунтай уулзахад Браун маргааш өглөө гарын үсэг зурах ёслол болно гэж хэлнэ. Тэнд хаан ширээний эсрэг босгочд байгаа. Харин удирдахчгүй байсан учраас үүмэн сунжирсан. Харин уг ёслол тэднийг намжаана гэж тайлбарлана. Тэр орой цэргүүд Лантыг хийнэн учраас хаант засгийн эсрэг хүн гэж буруутгана. Ланта тулалдах гэж байсан ч Сари болиулж юу болж байгааг асууна. Цэргүүд түүнийг с ิจ гтэй гэж тайлбарлахад Сари хийнянууд урд нь хаант улсыг урууж байсан гэдгийг мэддэгч энэ Лантод хамаагүй гэж өмөөрнө. Цэргүүд уучлал гуйсан ч түүнд итгэхгүй гэдгээ хэлнэ. Тэд явсны дараа Ланта өмнөх хаан гимгүү хийнянуудыг цаазаар авч байсан тул хааны гэр бүлээс өшөө авахыг хүссэн гэж илчлэнэ. Тэр Сарид өөрт нь бүү итэг. Учир нь өөрөө худлаа ярихдаа маш сайн гэж анхааруулна. Гэвч Сари түүнийг маш шудраг хүн, ухамсартайгаар хүмүүсийг хуурч чаддгүй хүн биш гэж үзэн түүнд итгэхээр шийднэ. Энэ үгэнд Ланто сэтгэл хөдлөнө. Маргааш нь Сари Лантогийн өрөөнд орсон ч түүнийг олохгүй. Гэнэт хин нэгэн тусламж гун хашгирахад Браун довтолсон байгааг мэднэ. Браун амьд гарч довтлогчийг нэг нүдтэй малгайтай хүн байсан гэж дүрслэн хэлнэ. Тэрээр асаалаа нүслэг арсыг урьж салгасан ч өнгө нь онцгүй гэж тайлбарлана. Албаныхан довтлогч яаж дотгош орсныг гайхан тайн юу болсныг тайлбарлахыг шаарддаг. Яг тэр үед нэг цэрэг босч буруутныг нэрлэж чадна гэж хэлнэ. Ланта өрөөнд орж ирэхэд тэр цэрэг шууд Браунд халдсан хүн нь тэр гэж буруутгана. Албаныхан түүнийг яг тайлбарт нь таарч байна гэж үзэн гимтэн гэж итгэнэ. Цэргүүд түүнийг бүсэлэхэд нэг нь өчигдөр юу хийж байсныг асуухад Ланто дээвэр дээр унтсан гэж хэлнэ. Гэвч энэ нь сул шалтак мэт санагдана. Түүнийг баривчлах тушаал өгөгдөж цэргүүд дайрахад Сари урд нь гарч Лантогийн гин бурууг батлана гэж хэлнэ. Түүнд итгэхгүй ч тайн өөрөө дагалдан явж болсон явдлын хариуцлагыг үүрнэ. Ланто сэжиглэгдэж байх хугацаанд хорионд байж тэд жинхэнэ буруутныг хайна. КАС түүнд Сари түүнд итгэж байгааг хэлнэ. Ланта урд нь хинч өөрийг нь Сари шиг хамгаалж байгаагүй бодон гайхна. Дурсамжид хинянууд бусад араатнуудаас тустай амьдрах албагүй харуулна. Гэхдээ Ланта болон түүний ээжийг аав нь хинян дүүргийн хүн биш байсан учраас бүрэн тусгаарласан байжээ. Ээж нь өвчнөөр үхэж байсан бөгөөд Ланта шаргуу хөдөлмөрлөж олсон мөнгөөр им авчирсан ч буцах замд хоёр цэрэг түүнийг им хулгайсан гэж буруутгана. Тэр худалдан авсан гэж тайлбарласан ч цэргүүд итгэлгүй байж имийг хурааж авна. Буцааж авах гэж оролцсон ч тэд түүнийг шидэж унгаад яваад өгнө. Ээж нь эмгүүгээр нас барж тэр үед Ланто цол эрх мэдэл чухал болохыг ойлгож яагаад цэргүүд өөрт нь тэгж хандсныг бодно. Одоогийн байдалд эргэн ирэхэд Ланто өөрөө худалч гэдгийг ойлгоно. Тэр Сарид өөрт нь бүү итгэе гэж хэлсэн ч үнэн дээр хэн нэгэн өөрт нь итгээсэ гэж маш их хүсдэг байжээ. Маргааш нь гэмт хэрэгтэн бурууга хүлээсний дараа Ланто судлагдана. Сари судалсан арьсан дээр үндэслэн мөр гаргаснаа тайлбарлана. Хүмүүс өнгийг араатнаас илүү сайн ялгаж чаддаг тул тэд төрөл зүйлийн үслэг өнгийг тааруулж аль төрөлд хамаатайг тогтоом түүнийхэн дундаас с ิจ гтэйг илрүүлжээ. Дараа нь тухайн төрөлд хамаарах хүмүүсийг цуглуулж с ิจ гтнийг олсон байна. Мөрдөн шалгалтаар уг хүн хаант засгийн эсрэг этгээд гарын үсэг зурах ёслолыг зогсоох зорилготой байсныг тогтооно. Тэд ёслолыг үргэлжлүүлж Браунд хотын захирагч болж томилогдно. Сари танд Лантогийн гимгүйг батлахад тусалсанд нь талархаж ирээдүйд дахин уулзна гэж найдана. Харин тань өөрийг нь хаяад явсан цэргүүдээс болж албан тушаалаа алдах болсныг мэдээд энэ бол өөрийнх нь ноцтой алдаа гэж үзнэ. Тэр түүнд баяртай гэж хэлнэ. Ланто зөвхөн албан тушаал авахыг хүссэн нь өөрийг нь дээрлэхээс сэргийлэхийн тулд байсан ч Сарид талархаж түүнд үнэнч байхаа тангаргална. Тэд осморгоо руу буцаж ирэхэд Сари аянаас ядарч амрна. Лантог хатан хамгаалалтын ахлагч болгон хаанд танилцуулна. Хаан түүнээс хинья мөн үү гэж асуухад тэр хаан руу хутах шидэхгүй. Учир нь түүнд тийм ч их анхааралгүй гэж зөрөгтэй хариулна. Анубис түүнийг ам нээхээ хяна гэж уурлана. Ланто өөрийгөө хаанд үйлчилдэггүй. Түүний зан авир Саритай анх ирэх. Үеийнх нь Саритай төстэй гэж хэлнэ.
Тэд маргалдаж эхлэхэд хаан архиран тэднийг нам болгоно. Тэр Лантагоос цусаараа бахархдаггүй гэж асуухад Ланта өөрийгөө хинэн гэдэгтээ бахархдаг, хинбэ гэдгээсээ ичдэггүй гэж хэлнэ. Тэгээд Сарил өөрийг нь захирч чадна, бусдыг дагахгүй гэж мэдэгдэнэ. Хаан үүнийг хүлээн зөвшөөрч түүнийг хатан хамгаалалтын ахлагчаар авч хатанд нь үйлчлэхийг зөвшөөрнө. Жомон өөрийн цэргүүдийг авч босгочдын эсрэг довтлон тосгоны оршин суугчдыг хядлагаас аварна. Тэр ордондоо буцаж ирээд нэг ч хохиролгүй гэж тайлагнана. Харин хаан түүн дээр ямар нэгэн зүйл буруу байгааг анзаарна. Тэр ордноор алхаж явахдаа Алеттэй таарна. Түүнд хэлэх зүйл байна гэж хэлэхэд Алет сандарна. Тэр түүнийг террас руу дагуулж очиод аварсан сахиусаа буцааж өгнө. Тэр сахиус тэднийг хамгаалсан ч өөрийгөө түүнийг үргэлжлүүлэн зүхэд зохихгүй гэж бодож байгаагаа хэлээд өөр хүнд өгөх гэж хүснэ. Сарийн энэ тухай сонсоод яагаад буцаасныг гайхна. Ланто Жомонд хэрэв ялбал сарын асуултад хариулахыг Жомоноос шаардах бөгөөд үүнийг үнэнчийн үднээс хийж байна гэж хэлнэ. Хаан ч бас Лантог тулалдахыг хармаар байгаагаа хэлж Жомонд зөвшөөрүүлнэ. Тулаан эхлэхэд Сари хаанаас яагаад тэднийг тулалдуулж байгааг асуухад хаан нэг зүйлийг батлахыг хүсэж байгаагаа хэлнэ. Ланто довтлон Жомон цохилтыг нь хааж өшөглөөд эцэст нь Жомон ялна. Гэвч хаан Жомон бэртсэн байгааг анзаараад Сарид анхааруулна. Алид энэ тухай сонсоод Жоман дээр очин шархыг нь харж эдгээх зүйл өгнө. Тэр яг энэ л шалтгаанаар сахиусаа буцаасан байх гэж бодоод уйлж эхэлнэ. Жоман түүнийг униглуулахыг хүсээгүйгээ хэлэхэд Алид сахиус нь түүнд хийж чадах хамгийн их зүйл байсан. Тэр байнга тулаанд амь насаа эрсдэлд оруулдгийг мэддэг тул сахиусыг хадгалж яваарай гэж хэлнэ. Үүний зэрэгцээ Илия ой модоор алхаж явахдаа араатан хүүхэд тэрсэн хайлсан араатнуудыг харна. Тэр нэгийг нь сийчиж хүүхдийг газарт унгахад араатнууд зогтно. Илия хүүхдийг шалгахад тэр араатан болохыг мэдээд ил дээрээ занл хийлнэ. Харин хүүхэд өөрийг нь аварсанд нь талархан өөрийгөө малоо гэж танилцуулна. Илия илдээ булган араатан хүүхдийг алах нь цагийн гарц гэж хэлээд гэртээ харь гэж явуулна. Гэвч малоо замаа мэдэхгүй тул Илия түүнийг хил хүртэл дагуулж явна. Явах замдаа малоо гинэт алга болсон мэт үзэгдэж Илия түүнийг дахин хулгайлагдсан гэж бодсон ч ердөө цэцэгтэй тоглож байгааг нь ойлгоно. Тэр араатнууд яагаад түүнийг хулгайсныг асуухад малоо хүн дээр зарж тоглоом мэт ашигладаг хүүхдүүдийн тухай ярьж өгнө. Илия таарсан араатнууд нь хүний төлөө ажиллаж байсан гэж ойлгоод анхны араатантайгаа учирсан үеэ санан дотор муухайрна. Малоо түүнийг бэртсэн эсхийг асууж ойртон ирэхэд тэр түлхэнэ. Малоо өөрийн ээж шиг өвдсөн үед нь хүрэлгүйгээр илэх гээд байна гэж гараа сунгана. Яг тэр үед сум Малогийн дэргэд дөхөхөд хоёр хүн гарч ирж араатнууд муу ажиллажээ гэж хэлнэ. Тэд нэг язгууртанд ажилдаг бөгөөд Мало бол тэдний бай гэдгийг илчилнэ. Тэд Илияг араатан ангууч гэж таньж малыг ч гэсэн авмаар уу гэж сэжиглэнэ. Илия хүүхдэд юу тохиолдох нь түүнийг сонирхгүй гэж хэлсэн ч Мало тусламж гэж хашгирахад тэрбээр өмнө нь эгчийг нь араатан идэж байсан үеийг санана. Тэгээд тэр гинэт зогсож хүмүүс бусдын амь насанд тоглодогт дургүйгээ хэлнэ. Зевсгээ гаргаж нэгний нүүдөөс дайрч малыг зүгт гэж хэлнэ. Харин малаа түүнийг харваачны бай болж байгааг анзаарч замд нь орж сумыг алдуулна. Учир нь тэд малыг амьд авч явах ёстой байжээ. Илия зевсгүүдийг нь химхлээд амь насаа хайрлавал яв гэж анхааруулна. Эрчүүд зугтахад Илия Мало өсөж том болоод хүмүүсийг алах байх гэж бодсон ч Сари түүнд бүх араатан муу биш гэж хэлснийг санана. Ингээд тэр араатнууд хүмүүс шиг л байдагт итгэж эхэлнэ. Илия Малог өөрийг нь хамгаалж байгаад талархаад хил дээр хүргэж өгч салах ёс хийнэ. Дараа нь Сари хаан хоёр усан онгоцон дээр байх үед хаан хаант засгийн эсрэг бүлэглэлүүд дахин идэхгүй болсон гэж тайлбарлана. Үүнийг саяхан хийсэн уулзалтаар хэлэлцэн алданыхан үүнийг сайн мэдээ гэж үзсэн ч Анубис тэд нэгдэж хамтарч байгаа гэж бодож байв. Хаан дараагийн даалгавар дээр Сарид онцгийн ажил байхгүй тул амар гэж хэлнэ. Сари сул цагдаа юу хийхээ бодон сайн хатан болохыг хүснэ. Хаан түүнд зүрхээрээ даг гэж зөвлөнө. Ордонд Анубис яаралтай мэдээ авч нутг руу нь халдаж байгааг сонсоод зарцтай хаанд мэдээ илгээхийг тушаана. Хаан мессежийг хүлээн авч осроо руу буцахаар шийднэ. Сарич мөн энэ даалгавар чухал тул өөрийнх нь оронд очиж өгье гэж санал болгоно. Хаан түүнийг ганцаараа явуулахгүй гэж татгалзахад Сари зүгээр л зүрхээ дагаж байна. Түүнд туслахыг хүсэж байгаагаа хэлнэ.
Хаан дургуутсан зөвшөөрөөд өөрийгөө бүү эрсдэлд оруулаарай гэж анхааруулна. Тэр сарийн бөгжинд сахиус шивнэж өөрөө нисэн буцна. Далайн харуулын отроод хууль бус онгоц илрүүлж зогсоохыг шаардтал Фенер нэртэй араатан тэнгэрээс унан нэг хамгаалагчийг ална. Хууль бус онгоцон дээрээс нээр гарч ирж Фенертэй нэгдэнэ. Тэд нисдэг араатан дээр хөлөглөн хааны ордон руу дайрахыг зорж буйгаа харуулна. Тэд хааны усан онгоцыг хармагцаад давтуулж дотор хүмүүсийг ална. Цэргүүд түүнийг хэн болохыг асуухад Фенер өөрийгөө Арадны шинэ хаан гэж хэлнэ. Түүний гар хөлөөд одоо Осорогийн нутаг дэвсгэрт довтолж байгаа. Тэр хааныг алсны дараа хаан ширээг авах гэж байгаагаа зарлана. Цэргүүд довтлоход нээр нисдэг элдээ ашиглан тэднийг дарж устгана. Фенер усан онгоцон дээрх хамгийн өндөр тушаалтан хинбэ гэж асуухад цэргүүд дуугүй байснаар бүгдийг нь алах гэж бодно. Гэтэл Сари гинт өмнө нь гарч анхаарлыг нь татна. Хааны ордонд тэр хоёр нутаг довтлохоонд өртсөнийг сонсоод хүчээ хуваах уу гэж бодно. Гэхдээ нийслэл гол хүчээ үлдээж нууц довтлохоо гарч болзошгүйд бэлэн байхыг санал болгоно. Тэр өөрөө морин цэргийн ангийг удирдан босгочтой тулалдахаар сайн дураар явна. Харин усан онгоцон дээр Сари өөрийгөө Осорогийн түр хатан хэмээн танилцуулж Фенерт өөрийг нь аваад бусдыг өршөө гэж хэлнэ. Фенер түүнийг хүн болохоор хэрэггүй гэж бодох боловч Сари хаан өөрийг нь хайрладаг, гадаад төрх нь хамаагүй гэж хэлнэ. Фенер итгэхгүй ч нэр мажад түүнийг хамгаалж байсан хамгаалагчдыг сануулснаар Фенер Сарыг дахил болгон авахар шийднэ. Ланто гинт дайрч нэрийн нисдэг элднээс бултаж тулгарна. Гэвч элд эргэн ирж нэр эд шидээрээ түүнийг хянаж чаддгийг Ланто ойлгоно. Ланто шархтахад нэр дуусгах гэж байсан ч Сари болиулж бусдыг гимтээхгүй болол өөрөө тэдэнтэй явна гэж сануулна. Тэр Бинуг бусдыг эмчлэхийг тушааж харуулуудаа хаанд мэдээ хүргэхийг хэлээд Фенертэй хамт явна. Иргэд довтлогооны тухай сонсож ордны үүдэнд цугларч сандралтна. КС мессенжер араатнаар морин буцаж ирээд байдлыг тайлагнана. Хаан сариг уучлмаар санагдахч Анубис түүнийг зогсоож ордонд үлдэх хэрэгтэй гэж хэлнэ. Тэр эрэл хайгуулын баг явуулахыг санал болгохч Фенер хаанд өс хонзонтойг хаан мэдэж сари дээр юу хийж мэдхийг мэдэхгүй гэж санаа зовно. Анубис түүнийг заавал явна гэвэл ална гэж хүртэл хэлж хаан ширээг өөр хаанд үйлчлэхгүй гин. Хаан тайвширч Синтидээ эргэн сууна. Копс сарын мессежийг хүргэж түүнд аврах гэж бүү оролдорой гэж хэлснийг дамжуулна. Хаан үүнийг сонсоод Сари өөрийг нь биш ард иргэдээ хамгаалахыг хүссэн гэдгийг ойлгоно. Тэр олон нийтэд хандан довтлогоо болж байгааг батлан хэлж бүү сандар өөрөө тэднийг хамгаална гэж зарлана. Дотроо Фенриг гүйцэж Сарыг буцааж авчрахын тулд үхтлээ тулалдахаар бэлтгэнэ. Удалгүй хаан дайснууд нь үнэндээ нэгдсэн хаант засгийн эсрэг бүлэглэлүүд бөгөөд тэд Фенерт үйлчилдэг гэдгийг мэдэж авна. Энэ хооронд Ланто Бинуг дагаж Сарыг хайна. Бину түүнийг барьер бүхий газар байхаар нь мэдэрч чадахгүй гэж хэлнэ. Сари Фенерийн баазад очоод яагаад хаан болохыг хүснэгийг нь асууна. Фенер Осорогийн вассал улсын ханхүү байсан ч ахнараасаа сул дорой гэж тооцогддог байжээ. Нэгэн ханхүүтэй тулалдах боломж олдож өөрийгөө батлах гэж хичээсэн ч тэр ханхүү амархан дийлсэн байна. Фенер цэнхэр дөлөөр дайрах гэж байсан ч өрсөлдөгч нь түүнийг нэг мөчөд дарж орхино. Ханхүү түүнд тулалдах дургүй найзууд байж болно гэж хэлсэн ч Фенер түүнийг доромжилж байна гэж боджээ. Түүний нэг чихийг тасалж цол хэрэгмийг нь хураан хөөн гаргасан байна. Сари түүнийг хаанд өс санаж байж магадгүй гэж бодоход Фенер үүнийг шудрах тулаан байсан ч өөрийн нэр төрөө сэргээхийн тулд дахин тулахыг хүсдэг гэдгээ хэлнэ. Тэр араатнуудын байгалийн дэг жаягийг сэргээж хүчтэй нь дээд талд байх ёстой гэж үздэг. Бүр хүн ба араатны хөлийг нураахыг хүсдэг. Сари бусдыг өвтгөж байж л хүчтэй гэдгийг мэдэрч байгаа бол тэр үнэндээ сул дорой гэсэн үг. Хааны эсрэг ямар ч боломжгүй гэж хэлнэ. Фенер уурлан дөлөө асаана. Сарын бөгж түүнийг хамгаалж байгаа ч тэр ухаан алтан унаж Фенер өөрийг нь хааны хамгаалалтад байна гэдгийг мэдээд бүр ч их сонирхоно. Анубис Кодын хотод ирж довтлогчдтой тэмцэж байхад нээртэй нүүр тулна. Нээр түүнд нэгэн өвөг дэдэстэйгээ хуваалцдаг учраас Чонон хаанд үйлчлэхийг санал болгосон ч Анубис татгалзна. Тэр өөрийн үйлчлэх хааныг өөрөө сонгосон гэж хэлэхэд нээр түүнийг сэлмээрээ сүлбэнэ. Харин Фенер Сарыг янз бүрийн хоол үнэт эдлэлээр байлдан дагуулах гэж оролдсон ч тэр бүгдээс татгалзна. Фенер хаан түүнд юу өгдөг болохыг асуухад Сари түүний зүрх гэж хариулна. Фенер нээр шиг илүү эрхэмсэг байж чадахсан гэж хүсээд түүнийг хайртай болно гэж дуудана.
Дурсамжид нээр гүлэг байхдаа хоол хулгаасныхаа төлөө ташуурдуулж байснаар Фенер түүнийг санаандгүй өрөвдөн авч байсныг харуулна. Фенер анхны зарцаа олсондоо баярлаж түүнд нэр өгөөд одоо тэд үүрт хамт гэж хэлнэ. Нээр шалтгаангүй алахыг хүсэхгүй гэж байхад Фенер түүнд дахин нэг боломж өгнө. Гэвч нээр хаах гэж байхад Жанс гинэт ирж элднүүдийг нь хаан хамгаалж Анубист яагаад энд байгааг хайхна. Анубис хааныг хамгаалах ёстой байсан ч өөрийг нь хамгаалахаар ирсэн гэж хэлнэ. Жуман элднээс арайхийн зайлж нэр ударна. Ар талаас нь элд ойрцсон ч тэр сээчиж чадна. Нэр ухарч нисдэг араатан дээрээ буцаад гарахад цаашид үхэж болохгүй. Тэднийг дагаж очивол Фенрийн баазыг олно гэж Анубис бодно. Ланто баазыг олж чадсан ч сарыг хайж явах үед Фенер гинт гарч ирнэ. Сари суллагдах гэж байхад сайн бинги түүнийг олж зүгтах төлөвлөгөө нь Фенрийг өөр нэг хуурамч байвнаар завгүй байлгах тухайг хэлнэ. Харин Сари Лантыг өхүүлмээргүй байгаа тул буцмаар байна гэж шаардна. Ланто Фенертэй харьцуулахад огт дийлдэхгүй ч тэр өөрийгөө түүний хамгаалагч ахлагч гэж үзэн Сарын төлөө өгөхөд бэлэн гэдгээ хэлнэ. Гэтэл Сари гинэт гарч ирэн түүнийг чирж аваад хамгаалагчид эзнийхээ төлөө өгөх гэж байдаггүй. Өөрийг нь жинхэнэ хатан болох үед нь хажууд нь байгаасай гэж хүсэж байна гэж хэлнэ. Бенну барьерийг нэвтлэн орж ирэхэд Ланто тэднийг газар дах үед барьж авна. Сари Копс руу мессеж илгээж Фенерийн баазыг олсон гэж хаанд мэдэгдэнэ. Тэр Лантог өргөсөөр авч явхад Фенер гүйцэж ирж түүнд бууж өг гэж хэлнэ. Харин Ланто түүний хөлөнд хутга шагаад Саритай хамт өсөрч зайлна. Фенер уурлаж араас нь хөөхөд тэднийг Гэгбэр аварна. Хаан өөрөө ирнэ. Жаахан түр саатуулсан дуучлаарай. Чи өөрийн нэрээ энэ бичлэгийн төгсгөлд гаргахыг хүсэж байна уу? Зүгээр нэг нэр биш, өөрийн хэлхийг хүссэн үгтэйгээ хамт. Хэрвээ тийм бол доорх данс руу 4500 төгрөгийн донешн хийснээр чиний нэр болон хэлхийг хүссэн үг дараагийн бичлэгтээр уншигдана. Мөн нэг сарын турш бичлэг бүрийн төгсгөлд гарч байх болно. Одоо шууд бичлэгээ үргэлжлүүлье. Фенер дахин тулаанд оролцохдоо баяртай байгаа ч хаан түүнтэй нүүр тулна. Анубис жамд ч мөн ирж байгаа ч нээр замыг нь хаан энэ тулаанд бүү оролц. Өөрөө ямар ч үнээр хамаагүй тэднийг зогсооно гэж сүрдүүлнэ. Хаан хүчээ дэлбэлж Фенертэй мөргөлдөн хоёр тал хоёулаа гэмтэнэ. Фенер түүнийг өөрөөс нь дээр биш гэж бодон улам хүчээ гаргаж том дэлбэрэлтээр талбайг тэгшлэнэ. Хаан өвдөг сүгдэнэ. Фенер хаан өөрийн хүчийг сарын бөгжөнд шингээсэн учраас бүрэн хүчиндээ ороогүй ойлгоно. Тэгээд үлдсэн хүчээ хуримтлуулж дахин дэлбэрэлт хийн. Гэхдээ хаан зэвсэггүй байв. Фенер ялалт нь шудраг байх ёстой гэж хэлээд одоо тэд араатнуудын хуваар тэнцүү төвшөнд байна гэж мэдэгдэнэ. Тэд сарвуугаараа хоорондоо тулалдаж бие биеэ зулгааж эхэлнэ. Фенер хааны толгойг зовход хаан өсрөн босч түүнийг газарт хүчтэй дарна. Хаан түүний хүзүүг хазахад Жомон дууссан гэж бодно. Гэвч Фенер түүнийг түлхэж гарган цосонд будагдсан ч бууж өгөхгүй. Хаан түүний зургийг харж өөрийнхөө оршихуйгч харааж зөвхөн хаан ширээнд зууралдаж байгаагаа бодож эргэлзэнэ. Тэр үед Фенер дахин довтлон түүнийг унгаана. Хаан унаж бүх хүч нь дууссан мэт санагдах үед Сари түүний нэрийг дуудаж энэ нь зориг сэтгэлтэй гэсэн утгатайг сануулна. Тэр үүний ачаар дахин босч догшин архиралт гаргана. Фенер яаж дахиад босоод ирж байгааг гайхахад тэр Сарын төлөө хүчээ олж байгааг ойлгоно. Нээр Фенерийг ч бас айдастай байгаад мэдэрнэ. Тэр Фенерийн чихийг авч хайсан үеийг бодно. Нээр түүнд ус авчирхад Фенер түүнийг хаяад чи одоо зүгээр нэг тэнмэл нохой гэж орилжээ. Нээр өөрийн чихийг огтолж Фенерт өгөх гэж байсан ч Фенер түүнийг болиулж энэ юу хийж байгааг асууна. Нээр түүнийг буцааж өгмөр байгаагаа хажууд нь үлдэхийг хүсэж байгаагаа. Учир нь Фенер өөрт нь орон зай өгсөн хүн гэж гуйна. Фенер нэг өдөр нэр төрөө буцааж авч хаан болно гэж зарлахад нэр түүний нэр төрийг эргүүлэн сануулж хоорондоо дахин мөргөлдөнө. Хоёулаа бууж өгөхгүй гэж зүтгсэн ч эцэст нь хаан ялна. Сари хааны твэрт үсрэн орж болсон бүхнийг дууссан гэж сонсдог. Тэр хизээч өөрийг нь ингэж санаа зовоохоор бүү бай гэж хэлнэ. Хаан ядарснаасаа болж унахад Фенер дахин босож ирнэ. Сари хааныг тулаанаа зогсоохыг хүсэгч тэр ард иргэдээ Осрогийн ирээдүг хамгаалахын төлөө Фенерийг дуусгахаар сарвуугаараа дундуур нь алхана. Гэтэл нэр гинэт Фенерийн араарх утгалж өөрийн даалгавар амьдралын утга учир дууссан гэж хэлнэ. Тэр Фенерийн цогцыг аваад зүгтаана. Хаан туйлдж унаж бүгд туслахаар гүйж ирнэ.
Тэднийг ордонд буцаан авчирч Анубис санваартнуудыг цуглуулan хааныг имчлүүлнэ. Сарын санаа зовног харж байхад Анна түүнийг тайвшруулна. Нэрийг хаан тулсын хэмжээнд 90 сурвалжлах хүн болгож зарлана. Хэд хоногийн дараа Жомон Лантатай хамт бэлтгэл хийж Лантогийн хараа бодол их өөрчлөгдсөнийг анзаарна. Ланта үнийг сарын ачаар гэж хэлээд өөрийн үүргийг ойлгуулсан гэж талархна. Жомон түүнийг хатан хамгаалтын ахлагчаар албан ёсоор хүлээн зөвшөөрч эдгэрсний дараа дахин тулалдахыг хүснэ. Сари хаанд очиход тэр сул доройгоос болж хүний дүрдээ буцсныг олж харна. Анубис нэр өшөө авахар ирж магтгүй гэж хүн бүрт анхааруулсныг хэлнэ. Сари түүнээс нэр явахдаа юу ярьсныг асуухад хаан түүнийг эзэн Фенрэ зохисонд уурлаж байгаа болов уу гэж асуусан. Харин нэрийн хувьд энэ тулаан Фенрийн мөрөөдөл хараал байсан тул эзнийг нь чөлөөлсөнд хаанд баярлсан гэж хариулсан гэдгийг хэлнэ. Бид нэрийг Фенрийн цогцыг өндөр хадны дээр аваатсныг харна. Фенэр ялагдвал өөрийн амийг тасал гэж түүнд тушаасан байв. Нээр хамт өнгөрүүлсэн цаг үеэ эргэн санаж Фенер бол түүний нэр төр амьдрах шалтгаан байсан гэж бодоод түүнтэй хамт байхаар доош өсрөнө. Инх сайхан бат очроос анх бичлэг хийж эхлэхээс чинь хойш үдсэн шүү. Дараагийн ангийг хурдан оруулаарай гэсэн байна. Сайхан мэдэгдэл байна. Дараагийн бичлэгүүдэд хурдан оруулнаа. Хүлээгээрэй.